уул уурхайн салбар маань салбарын хамгийн эхлэл цэг бол геологийн салбар. Тэгэхээр геологийн салбар бол манайд харцсангүй бас хаагдсан зогссон юм цаг үед байсан. Одоо бол бид нар энэ асуудлыг эхлүүлэх, өөрөөр хэлбэл энэ хайгуулын лиценз олох одоо сонгон шалгуурах талбай зарлах асуудлаа бол бид нар маш ойрын хугацаанд нээлттэй болгож чөлөөлж өгнө. За хоёрдугаарт энэ олборлолт ашиглалтын салбараа бол бас улам эрчимжүүлж явах энэ чиглэл дээр ажиллана. Тэгээд энэ удаагийн арга хэмжээнд бид нар энэ үйлдвэрлэлүүдийн төлөөллөлүүдийг оруулж ирж байгаа. Тэгэхээр Монгол улс аж үйлдвэрийн салбараа бас зэрэгцүүлээд хөгжүүлэх шаардлага байгаа. Тэр нь юу гэхээр нэмээ үртэг шингээж ажлын байр бий болох энэ салбаруудаа бол бас зэрэгцүүлээд хөгжүүлээд явахгүй бол дан ганц түүхий үеийн экспортыг одоо ингээд хийгээд явах бол боломжгүй. Өөрөлдөл эдийн засгаа солонгоруулах гэдэг чигт бол ажиллана. За дараагийн нэг онцлог бол гадны маш олон одоо хөрөнгө оруулалтын компаниуд, элчин сайдууд маш олноороо ирж оролцож байгаа. Тэгэхээр Монгол улс энэ хамтарсан засгийн газрын хүрээнд шинэ 30 жил гэдэг энэ зүйлийг ярьж эхлүүлж байгааг зарлж байгаа. Тэгэхээр уул уурхайн салбар ч гэсэн шинэ 30 жилийн одоо эхэлж байгаа энэ цаг үетэй өнөөдрийн энэ Mine Week, Mine Pro арга хэмжээ маань давхцаад явж байгаа. Тэгэхээр бид бүхэн хууль эрх зүйн орчны тогтвортой байдлыг за мөн одоо хариуцлагатай уул уурхай гэдэг нэр томьёон дотор энэ уул уурхайн салбарт оролцогч бүх талууд харилцан ашигтай байх. Тухайлах юм бол орон нутгийн удирдлага, орон нутгийн иргэд, ханган нийлүүлэгч, эрхэлж байгаа компани, улсын одоо төсөвт орох орлогч гэдэг юм уу. Энэ бүх зүйлүүд одоо бүгд хамтдаа ашигтайгаар урагшлах гэдэг ийм бодлого өрөөнд л явж байгаа.